дараагийн асуулт маань даатгалын гэрээний хүлээлгийн хугацаа гэж байгаа. Хүлээлгийн хугацаа тэгээ энэ яг ямар хамгаалалт дээрээс хамаарах уу гэдэг тал дээр. Юу гэсэн үг вэ гэж юу? Тий. За яг эрүүл мэндийн даатгал дээр хоёр ерөнхий ийм юу байдیں۔ Тохиргоо байдیں۔ Нэг нь болохоор саб лимит буюу бид нар 50 сая төгрөг хүртэл хамгаалж байгаа боловч энэ тохиолдолд хэдэн сая төгрөгийн хамгаалалт гарна. Жишээлбэл одоо юу гэдэг та амлалтаараар үзүүлж байгаа бол 10 сая төгрөг хүртэл ч юм уу эсвэл архив хууч өвчнөр бол 5 сая төгрөг нэг удаагийн юугаар тэд хүртэл саб лимитүүд тавьж өгдөг тохиолдол байна. Эсвэл хүлээлгийн хугацаа гэдэг зүйл тавьж өгдөг. Бид нар зарим бенефит хамгаалалт тусламж үйлчлэгэн дээр. Энэ бол өөрөө олон улсын эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүн дээрж байдаг, дотоодын эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүн дээрж байдаг юм юу зарчим юм. Манай дотоодын эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүн бол ер нь бол бид нар 8-аас 10 төрлийн багц хамгаалтыг санал болгож байгаа. Жишээл хэвтэн эмчилүүлэх, за яаралтай төрийн тусламж үйлчилгээ авах, амбулатороор үзүүлэх, архив хууч өвчин, за MRI CT гэдэг онцгой багцаар хийсэн шинжилгээ онцлогоо, физик эмчилгээ, гинтийн улмаас үүдсэн нүд шүдний гинтэл үзлэг онцлогоо эмчилгээ орж байгаа. Дээр нь бид нар урсан сэргийлэх үзлэг орж ирж байгаа. Нийтдээ нэг 8-аас 10 төрлийн бид нар юм хамгаалалт багц хамгаалтыг санал болгодог. Энийний зөвхөн архив хууч өвчин дээр л хүлээлгийн хугацаа байгаа. Архив хууч өвчин өөрөө тухайн хүн өвдөжсэн одоо суур өвчин гэсэн. Тэгэхээр тэр нь өөрөө сэтэрсэнтэй холбогдуулаад эмчилгээ өгүүлэлтээ даатгалын компаниас олгодог. Энийг бол бид нар бол дотоод эрүүл мэндийн даатгалын бүтээгдэхүүн дээр бол хүлээлгийн хугацаа тавьсан байгаа. Бусад манай хамгаалтууд бол ямар нэгэн хүлээлгийн хугацаагүй явж байгаа. Архив хууч өвчин дээр хүлээлгийн хугацаа нь одоо хэдэн сар? Архив хууч өвчин тухайн нөгөө багцаа шалтгаалж байна. Гэрүүл хувнэр орж ийн эсвэл группээр орж ийн. Энэс шалтгаалаад 10-аас 12 сарын хүлээлгийн хугацаатай. Ер нь бол эхний жилдээ бол архив хууч өвчнөөс үүдэлтэй эмчилгээ үйлчлэг бол бид нэр 10 сартаа болохгүй юм байна. Тэгээд 10-11 сараас хойш бид нар олгогдно. 2 жилээс бол ямар нэгэн хүлээлгийн хугацаа бол байхгүй болж байгаа. Тэгэхээр гэрээний сунгалтан дээр бол бид нар манай энэ бүтээгдэхүүний хувьд ямар нэгэн хүлээлгийн хугацаагүйгээр бид нар хөндлөлтөөр болгож байгаа. Мөн дээрээс нэмэлтэд нэг даатгалын гэрээ байгуулчлаа шүү дээ, тийм. Даатгалын гэрээ байгуулад гэрээ байгуулснаас хойш бас нэг 30 хоног гэж байгаа. Энэ маань бас нэг одоо яг ямар нэгэн одоо бүх төрлийн саяын хэлдэг 8-9 төрлийн багц одоо үйлчлэгээс авах юм хаа хамгаалтаас авахын тулд тэгээд 30 хоногийн дараагаас ерөнхийдөө даатгал нь үйлчилж эхэлнэ гэсэн. Энэ нөгөө групп байгуул одоо нөгөө юу групп ажиллах юм аа. Ер нь бол яг шууд эрүүл мэндийн даатгалд би хамрагдлаа. Маргааш нь би одоо шууд ингээл ханаад ч юм уу те ийм одоо энэ асуултын бас амар хэрэгтэй асуулт байхгүй. Би өнөөдөр даатгалчлаа би маргааш имлэгт үзүүлэхлээр одоо танахаас мөнгө гаргуулж болох уу? Гэдэг энэ асуулт. Гэрээгээ өнөөдөр зураг гэрээ маань өнөөдрөөс ингээ 12 сарын хугацаатай байгуулагдсан. Гэхдээ нөхөн төлбөр авах эрх маань өөрөө 30 хоногийн дараагаас нэгнээ гэсэн үг гэсэн. Аль болох нөгөө нэг ийм санаатаагаар даатгалаас мөнгө авах, завшаах тэр болцоог бид нар аль болох хаах хэрэгтэй гэсэн. Энэ маань бас өөрөө яг нэг олон улсын стандарт. Тийм. Нугасаа л эрүүл мэндийн даатгал дээр байдаг стандарт тогтцсон зүйл. Тэгэхээр хүлээлгийн даатгалын гэрээний хүлээлгийн хугацаатай зөвхөн суурьвч буюу одоо архив хууч өвчин дээр хүлээлгийн хугацаатай. Энэ нь байгууллага болон хувь хүнээс шалтгаалаад 10-аас 12 сарын хүлээлгийн хугацаатай байгаа. Мөн дээр нь даатгуулагч нар маань даатгуулаад 30 хоногийн буюу одоо 1 сарын хугацаанд ямар нэгэн үзүүлсэн эмчилгээ үйлчлэгийн одоо хөндлөлбөрийг болол авах юм боломжгүй 30 хоногоос хэтрээд дараагийн одоо гарах дээр одоо эмчилгээ үйлчлэгийн зардал хөндлөлбөрийг болол ямар ч асуудалгүй олгох юм байна. За бид дотоод эрүүл мэндийн даатгалын хамгаалттай холбоотой иргэдээс ирдэг түгээмэл асуулт хариултуудад хариулахыг хичээлээ. Тавантай холбоотой дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 1821.11 утас болон амар даатгал амар иншүрэнс гэсэн фэйсбүүкээр дамжуулан чатбот дээр дамжуулан мэдээлэл авах боломжтой. Амар даатгал хамгийн амар.